Бид маш олон цагийг компьютерийн ард өнгөрөөдөг. Тэгвэл өнөөдөр хэдүүлээ компьютероос жоохон ч гэсэн салаад би хөгжүүлэх бол. Сайн байна уу? Иргэн хүндэд үзэгчтэй ингэдэг Мэклин иргэд ирлээ садлаар өнөөдрийн бичлэгээр бөөнөрө юу хийх гэж өгнө гэхлээр gym simulator буюу фитнес явах болно. Тэгээд фитнес явах яг ямар үдик харцгаая. Тэгээд бид нар тоглоомд ороод ирсэн байна. Тэгээд тэгсэн чинь энэ дэлхээр нэг юм амар. Бано. Whoa, bro. What the hell, bro? Ой, яачна вэ? What the? Сэбр. Shot dick. Йой. Look at his eyelids. Йоо, энэ тоглоом чи бүр юу вэ? Үгүй ээ. Йоо. Зөө, энэ л болохоор гадаа гарчлаа тэгээд. Үй, үй. Ноо. Би гадаа цойшлогдож байгаа юм гэж үү? Аяа. За ингэ юу хийх юм ингээд сонгож болох юм байна. За төлөө. Сунацгай. Йоо. Хоёр дахь сунаалт. Гурав дахь сунаалт. Дөрөв дахь сунаалт. Яа, та. Йоо, за тэгэхээр фитнесийг сонирхоцгоё. Oh my god, тэгээд фитнес мэнь болохоор им шок байна. Шокийг одоо. Я зөвчтэйг натсан уу? О. Вау. Зөвчтэй та. Йоо. Би сүнэж байна. Яг тэ миний гар маар нэлээд суулаана. Би ер нь дөнгөж явж эхэлж байгаа юм байна. Яа, зөвшөө ач гар хийж байгаа юм уу? Йоо, би зөв гоё хийдэг натсан уу? Хүшо. Чи гар хийж байгаа юм уу? Оо, за би гүйлтийн зам дээр гүйлт бас. Йоо. Оо. Тима. Йоо. Би зүгээр. Гэж идэг шам моо ёо. За тий зургнуудыг харах юм бол. Oh my god. За ер нь тэгэл иймэр хүл юм байгаа бод те манай фитнест. Э? Йоо. Йоо. Йоо миний гар юу вэ? Гүр эгэж үх зүгээр. Юу болчих вэ? Миний гар. Йоо. Ого, миний гар. Яа, миний гар хувцхуут дээр бэлээ. Бэлээ. Миний ятэ. Йоо. Oh my god. Би шүтээ харж байна. Йоо, сэ. Миний хоёр нүд. Тэгээд тэгээд өөр юм бол энд алга. Энийг гоо ашиглаж болох юм уу? Дэсти. Шопи энэс гар инэ. Окей. Бирн чи. Гар я. Гэвээ хэлээд Гарилта. Зөвхөн нэг юм барьчихсан бол ерөөсөө баг тэндээс гарна гэдэг бол баг худлаа мэн. Тэгэхээр
Тэгээд зүгээр шууд гарч аялаж үзье. Оо энэ тэгэл манай ангил Монгол байрнууд гэдэг нац яг Монголд гэдэг байрнууд гэдэг нац ой. Бүр яг шүү. Слэ Оросод юм ирсэн байш шас. Тэгээд нэг автобус байгаа даа. Мөнгө ахгүй нэ. Вау, миний гэр аль юм бэ? Where is my gear? Энэ хүн гэсэн чи миний гэр гэдэг ш. Миний гэр байдаг шамба. За манай гэрт болохоор нэг тийм онцгой юм бол алга. Тэгээд бид зөвхөн шатгу юу ам ээждэг нац. Би миний сахаа юм бая. Өдөржөнгөө байлаа штэ бас. Гэрийнхэн үүг ус хэрглэж чаддаггүй наа. Зүгээр унтгал зориулт. Гэртээ зүгээр унтгал зориулт. Хоол исэн ч идэхгүй. Үсчээсэн ч идэхгүй. За буцаа гарцгаая. Өгтөө энэ бүр сониг тий би яаж өөт энэ бүр ингэж авираад ингэж гартыг бах та. Та. Бүхэлд нь баг тийм байдаг ш. Яа за жим руу хүрээд төрлээ. Яа пакега нараа. Хүрэцгаа наа. Тэр хүн бүр яг яагаад Tell me why. Ой, би эндээс нэг авъя. Лөө. Ла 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 ла. Hello, hello. Such a sweet skinny. Тэгээд энэ хүү бичлэгийн минь үзсэн бүгэндээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe авчаад дараахаа бити мартаарай. Тэгээд энэ тоглоом ямар шээс тэгээд нэг юм гачин гэх юм хайши тий. Ер нь нэг тийм тим рүү тоглоом байна. Тэгээд гачин гэх нь хайши. Гэтэ ер нь бас нэг тим рүү тоглоом. Гэтэ яг бас эсхэн уучлаач бид нэрийг бас хөгжөөч чадлаа гэж бодчих. Та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe авчаараа тажид байгаа хонхой төчлөөрөө тэсний миний мэдгэдлийг цаг тухайд авах болно. За тэгээд баяртай үзвчтэй. Peace out.